За ингээд хамгийн эхний дээдлийн асуулт маань за хамаг Монгол гэсэн асуусан байна. За хамаг Монголын асуултыг та бүхэн одоо яг дэлгэцэн дээр харж байгаа. За асуулт нь Америкийн нэгдсэн улсын мужуудад явагдаад байгаа 50 жагсаал цуглаан улам эрчимжүүл импичмент болох уу гэсэн ийм одоо асуултыг тавьсан байна. За бас Монгол дайруулах хийн хоолоо Орос цэрэг хамгаалах уу баярлалаа дэмждэг шүү гэсэн ийм одоо асуултыг тавьсан байна. За үүнд нь бүгдээрээ хамтдаа хариулъя. Ер нь бол та бүхний бас энэ тавьж байгаа асуултууд маш одоо чанартай, маш одоо олон улсын энэ байдлыг нэлээд мэддэг ийм хүмүүсийн жинтэй асуудлууд бол ихээхэн тавигддаг болж байгаад төлөөх баярлж байгаа. За Америкийн нэгдсэн улсын мужуудад буюу саяны энэ хагас сайн бүтэн сая өдөр өнөөдөр бол бүтэн сая өдөр мөн Америкийн нэгдсэн улсад одоо яг өглөө болоод ингээд явж байгаа. Өнөөдөр ч гэсэн чагсаал цуглаан Дональд Трамп эсрэг болж байгаа. За энэ хүү чагсаал цуглаан нийтдээ 1400 хот суурин газруудад нэгэн зэрэг ингэж болж байгаа. За хагас өдрийн чагсаал цуглаан Нью-Йоркод замун Вашингтон хотууд бол маш их олон хүн оролцсон. Маш том одоо цар хүрэг хамарсан юм одоо цуглаанууд болсон. За ялангуяа Лос Анжелес хот, замун Сан Франциско хотын мөн цуглаанууд бол олон мянган хүн цугласан юм одоо зүйл боллоо. За Вашингтон DC хотын нийслэл одоо Вашингтоны төвд 20 мянган хүн жагссан юм одоо цуглаан болсон байна. За ер нь бол энэхүү чагсаал цуглааныг зохион байгуулж байгаа хүмүүс бол Америкийн нэгдсэн улсын урлаг соёлынх нь замун одоо хуульчдынх, замун одоо юу гэдгийг үйлдвэрчдийн эвлэлийн холбоонууд гих мэтчлэн одоо олон байгууллагад 150-60 одоо байгууллагууд нэгдсэн журмаар ер нь бол өөрсдийн албаагчд өөрсдийн одоо энэ үйлдвэрчдийн эвлэлд харьяалагддаг хүмүүсийг ингэж босгож чагсаал цуглааныг зохион байгуулсан. За үүнийг Дональд Трамп хэлэхдээ ер нь бол энэхүү чагсаал цуглааныг Соросын одоо энэ сан болов зохион байгуулж байгаа гэж ингэж одоо буруутгасан зүйлийг ярьж байгаа. За би үүн дээр бас нэгэн зүйл дээр их гайхаад байдаг. Ер нь бол Соросын сан Монгол ч гэсэн одоо үйл ажиллагаагаа эрхэлдэг одоо ч гэсэн байдаг болов уу гэж бодож байна. За Оросууд энэ Соросын санг анх бол 2000 он эхээс эхсүүлэн ерөнхийлөгч одоо Путин гарч ирсэнээс хойш нэлээд одоо буруутгаж Орос улбаны улс хэрэгт ихээхэн хутгалдаж байна гэдэрч нэлээд асуудал үүсгэж байгаад энэ одоо Соросын сангийг хөөж гаргасан. За үүнээс хойш ер нь бол янз бүрийн одоо Орос улбаны улсын зөвлөлт бод улсын бүрэлдэхүүнд байсан одоо бусад одоо юу гэдгийг гүрчч вэ нүү Украинд ч вэ нүү янз бүрийн бослого тэмцэл болох юм бол Соросынх нь зохион байгууллаа гэж ингэж ярьж хэлдэг. Ингэж одоо ер нь бол нөгөө Ванга шиг юм л болохлээр л одоо Ванга авга ингэж хэлсэн байдаг гэж хэлдэг. Одоо Оросуудын урдталтад тавьдаг нэг өгүүлбэр байдаг. Яг үүнтэй адилхан ер нь бол чагсаал цуглаан болохныг л бол Соросын сан зохион байгуулсан, Сорос зохион байгуулсан гэж ингэж ярьдаг. Гэтэл Америкийн нэгдсэн улсад Соросыг хэн байдаг, ямар хүн байдаг, юу эрхэлдэг, яадаг гэдгийг мэдэх хүн баргаж байхгүй болов уу гэж бодож байна. За би өөрөө ялангуяа Америкийн нэгдсэн улсад 17-18 жил байсан хүний хувьд бол Америкийн хэвлэл мэдээллийн байгууллагынхантай уулзаад яриад хоорондоо ингээд энэ улс төрийн байдлыг ярьж байхад Сорос гэж хүнийг бол огт мэддэггүй нь бол анзаарч ирсэн. Иймд бол энэ Дональд Трампын өнөөдөр хэлж байгаа Соросын сан зохион байгуулсан байх гэдэг зүйл нь яг л орцуудын хэлдэг одоо хэллэг үг энэ маниар нь бол яг ижилхэн байгаад байгаа. Иймд бол ер нь бол Дональд Трампын одоо ямар сайндаа ойрох дорнодын асуудал эргэссэн Стив Витковыг Орос улбаны улсын одоо пропагандагаар мэдээллийг түгээдэг. Ер нь бол Оросын телевиз ярьж байгаа юм шиг амнаас нь дандаа тийм үг гардаг гэдгийг Америкийн нэгдсэн улс хэвлэл мэдээлэлээр ихээхэн одоо шүүмжилдэг. Энэ ч утгаараа ер нь бол Дональд Трампаас ч гэсэн яг л одоо ижилхэн Соросын сан гэж одоо энэ байгууллага энэ эсрэг зохион чагсаал цуглааныг зохион байгууллаа гэж ингэж одоо хэлж байгаа. За гэхдээ Америкийн нэгдсэн улсад энэ болж байгаа чагсаал цуглаан 1400 хот суурин газар гэдэг бол Америк тэр чигээр өнөөдөр бол улаарч байна гэсэн үг юм байна. За Америкийн томоохон одоо бүхэл хотуудад бол чагсаал цуглаан дор хаяхад 20,000 30,000 хүн эдрийг ингэж босгоод эдрийг одоо мөнгө төгрөг төлөөд ингэж босгодог ийм зүйл байхгүй. За ер нь бол Америкийн нэгдсэн улсын ард түмэн арчлалыг дээдэлдэг, арчлалаар амьсгалаа суртсан ийм одоо ард түмэн ямар ч үед ер нь бол бөөнөрө босоод тэмцэж чаддаг ийм л ард түмэн. За надыг Дональд Трампыг бас жоох муулаад байна уу да ер нь баргалжлаа цааш нь олин шүү Америкийн нэгдсэн улсын элчин сайдыг яамд мэдэгдэн шүү гэсэн ийм одоо сэтгэлдлүүд байсан. Америк бол ачсан улс орн. Манайх шиг нэг бол Орос улбаны улсад ерөнхийлөгч Путиныг хинч муулж болохгүй, хинч ярьж болохгүй, дайн гэдгийг бол дайнаар нь хийж болохгүй. Цэргийн тусгай ажиллагаа гэж хэлэх ёстой. Амь нас өргөцсөн цэргүүдийг амь өргөцсөн гэж хэлж болохгүй. Идэрхсэн ийм одоо зүйл. Энэ бол диктатур дэглэмтэй улс оронд л явдаг. За Монгол улс ч гэсэн одоо сүүлийн үед ерөнхийдөө ийм зүйл ажиглагдаад байгаа. Хамаагүй дуурч болохгүй, хамаагүй юмыг бол ярьж чадах болохгүй ийм одоо зүйлүүд байгаад байгаа. Надыг ч гэсэн одоо сүүлийн үед нэлээд хамчлаг ирж байгаа.
За Америкийн эцэг улс бол үүнээс тис хондоо ертөнц. Ер нь бол ард түмэн хэд одоо боогдоод хэд юу гэдгийг төр эрх мэдэл ингэж хамж авах юм бол ард түмэн тэмцэж чадхаар юм зүйл юм байгаа. За ганц Америкийн эцэг улс биш, Европын холбоо ачлаар амьсгалаад одоо сүүлийн 80 жил ингэж байцсан ард түмэн бол арга байхгүй. За та бүхэн санаж байгаа бол Америкийн эцэг улсын одоо энэ ерөнхийлөгчийн Elon Musk гэж хүн байгаа. За Elon Musk зөвхөн л одоо Гитлерийн мэдлэгийг Дональд Трампын тангар хүрэх ёслол дээр хийсэнтэй холбоотойгоор зам одоо энэ тангар хүрхээс өмнө холбооны бүгд найрамдах Герман улсын одоо энэ парламентын сонгуульд оролцож байсан одоо нэлээд зүүнний жигүүртэй энэ намыг дэмжиж мөн одоо ярьслага хийж байх та. Ер нь бол Гитлерийг бас дэмжсэн. Ер нь бол Гитлер бас муугүй зүйл хийж ирсэн юм байна. Ер нь бол Герман улсыг хүчрэх болоход бол ихээхэн ройлтой оролцсон юм байна гэсэн ийм одоо ярьслага хийж байсан. За энэ нь бол Германы ард түмэнд үнэхээр таалагдаагүй бөгөөд одоо та бүхэн харж байгаа Герман улс Tesla-гийн үйлдвэрийг хаахаар шийдэж байна. За мөн Германы ард түмний одоо 98% нь Tesla-г огт одоо унахгүй гэсэн одоо зүйл болж байна. Tesla-гийн бүхэл машинуудыг эвдэж одоо вандализм хийж байна. Гэх мэтчлэн нэг үйлдэл нэг одоо санаандгүй байдлаар ч вэ санаатаач вэ ингэж одоо зигзаг одоо энэ Гитлерийн энэ дэш гараа өргөдөг энэ ёслыг хийсэнтэй холбоотойгоор ер нь бол Elon Musk-ийн өнөөдөр автомашины одоо брэнд Tesla бол тэр чигээр унж байна. Ерөөсөө энэ 1 сарын 20-оос хойш өнөөдөр 2 сар хүрэхгүй хугацаанд Tesla-гийн хувьцааны уналт бол амар байна. Үнэхээр одоо Tesla ер нь цаашгаа оршин тогтнож чадахгүй гэдэг дээрээ тулж байна. Гэх мэтчлэн зүгээр ер нь бол энэ Дональд Трамп ерөнхийлөгч болсон 2 сарын хугацаанд ер нь бол 2 сар одоо гаруул болж байна. Энэхүү хугацаанд ер нь бол Америкийн эцэг улсад сайн зүйл хийсэн гэхээс илүүтэй ер нь бол их хэцүү ийм нөхцөл байдлуудыг ихээхэн бий болгож байна. Олон хүмүүсийг ажлаас нь халж байна. Төрийн албаагчдыг. За төрийн албаагчдын ажил төрөлд Elon Musk дураараа орж байна. За төрийн албаагчдын нууц мэдээллийн сан руу Elon Musk-ийн одоо 20 нийтдээ 18-тай хакер залуучууд нэвтэрж орж байна. Дандаа төрийн нууцтай холбоотой мэдээллийг флеш руу хуулж авч байна. За үүнийг нь эсэргүүцэж Америкийн эцэг улсын тагнуулын байгууллагууд өөр хоорондоо Elon Musk-ийн ганц залуучуудыг битгий оруул гэж ийм одоо зөвлөгөөг сүлдө өгч байсан. Инкээс ч өөр арга байгаагүй. Нэг хэсэгтээ бүр тагнуулын ажилчдыг заавалчгүй одоо өдөр хийсэн ажлынхаа тайланг орой бүхэн мэдээлж өгөх гэсэн ийм одоо мессежээр дарамтлагдаг байсан. За мөн Америкийн эцэг улсад энэ шинэ ерөнхийлөгч сонгогдсон цагтаа яг давхцсан Америкийн эцэг улсын хэвлэл мэдээллийн томоохон одоо giant компани буюу Facebook ч вэ нүү одоо Elon Musk X ч вэ нүү ер нь бол fact checker гэдэг юмыг бол байхгүй болгосон. Fact checker гэдэг нь бол ямар нэгэн байдлаар одоо төрийн мэдээлэлтэй холбоотой зүйлийг үнэн зөв үү, үнэн мэдээлэл үү гэдгийг шалгаж үйж ингэж одоо олон нийтийн сүлжээн дээр тавьдаг юм одоо системыг үгүй хийсэнтэй холбоотойгоор Америкийн эцэг улсад өнөөдөр бол худал мэдээлэл, fake news бол ихээхэн олонний дунд явагдаж байна. За энэ эргээгээд Америкийн эцэг улсын ард түмнийг одоо буруу зөв мэдээлэлээр ингэж хангах. За энэ мэдээлэл нь эргээд одоо Монгол ч гэсэн орж ирэхдээ Америкийн эцэг улсын одоо USAID гэсэн одоо байгууллага бол ихээхэн одоо мөнгө төгрөг угаадаг байсан юм байна. За Монголд одоо хууль бус хүний 8-нд хүртэл оролцдог байсан юм байна. За анхны одоо спидийг тэр байгууллагаас ирсэн хүн тараасан юм байна ч гэнэ үү. Ийм одоо мэдээллийг ингэж тарааж эхэлж байгаа явдал нь болвол бүр Америкийн ард түмнийг бас зохион байгуулалтаар ингэж одоо буруу мэдээллийг хангаж ард түмнийг ингэж талцуулах, эвгүй байдалд хийх, хагаралдуулах ийм одоо зүйлийг эхлүүлсэн ч биш. Ийм одоо зүйл байгаад байгаа. За үүнийг өнөөдөр би ярьж байгаа юм биш. Энийг бол олон улсын хэвлэл мэдээллийн томоохон байгууллагууд бүгд ярьж хэлцэж байна. За яагаад заавалчгүй Дональд Трамп гарч ирэхэд энэ хэвлэл мэдээллийн байгууллагууд факт чекер устгав. Үүн дээр нь Оросууд өрөөлөөд барууны одоо үзэгчдэд, барууны сошиал сүлжээний хэрэглэгчдэд дандаа буруу мэдээллийг бол сүүлийн үед ихээхэн өөртөө шугамар ингэж цэцэж байна. За Монголын ард түмэн ч гэсэн, Монголын үзэгч ч гэсэн ер нь бол энэ зүйл илхэн байгаа. Иймд бол зүгээр би хэлж байгаа Америкийн ард түмэн энэ одоо Дональд Трамп ерөнхийлөгч болсон 2 сарын хугацаанд ихээхэн одоо буруу зүйлүүдийг бол харж байна. За авах зүйлүүд бол байгаа байх. Мэдээж хэрэг ерөнхийлөгч болсон цагаас ахсуулан одоо юу гэдгийг хүний эрх чөлөө нэг бол одоо эмхтэй эрхтэй 0 гэсэн ийм асуудлууд яригдж байгаа зүйл байгаа. Энэ нь Америкчуудын зарим нэгэнд нь бол таалагдж байгаа юм байгаа. Ийм байхаас ч өөр арга байхгүй. Тэгэхгүй бол одоо хит одоо бүр дундын хүүс гэж юм гаргаж ирээд ийм болчлоо. Ер нь цэргийн айранд одоо дундын хүүсийн хүн
цэрэг айранд байх ёстой ч юм уу ёсгүй ч юм уу гэсэн. Үүн дээр бол Америкийн ард түмэн бас ихээхэн одоо Дональд Трампын талд байгаа нь бол үнэн. Гэхдээ ер нь бол явуулж байгаа сүүлийн үеийн бодлого ялангуяа татвартай холбоотой, үүнтэй холбоотойгоор Америкийн эцэг улсын ард түмэнд эргээгээд одоо энэ карманаас гарах төрөвчтэй холбоотой энэ зүйлүүд яригдчихэж байгаа болохоор арга байхгүй үүн дээр бол Америкийн ард түмэн бол ихээхэн айц сүйцтэй. За мөн одоо Америкт энэ одоо Трамп явуулсан энэ татвартай холбоотой асуудал цаашлаад удаашраад ингэх юм бол стагфляц буюу эдийн засгийн томоохон одоо энэ хямрал болохын магадлал өндөр байгаа. Ингэх юм бол олон хүн ажилгүй болно, олон хүн ажлаа алдна, бүх юмны үн өснө, бүх зүйл одоо нэмэгдэнэ. За Канада улс гэхэд өөрсдийн зүгээс Америкийн эцэг улсад эрчим хүчийг 25% нэмэхээр болж байна. За энэ нь бол Канада улсад хил залгаа Америкийн эцэг улсын одоо Illinois, Wisconsin, за Нью-Йорк гэсэн томоохон мужид бол эрчим хүч Канадаас авдаг. За Канада улсаас 25% ингээд нэмэх юм бол үнэхээр одоо аж үйлдвэрлэл бүгд нэмэгдэнэ. За Канада улсын одоо автомашины томоохон сэлбэг үйлдвэрлэгч компаниуд Америкийн эцэг улсын автомашины одоо зах зээл дээр өөрсдийнхээ хийсэн бараа бүтээгдэхүүнийг нийлүүлж ингэж одоо маш өгсөрдөг байсан. Өнөөдөр одоо энэ бүх одоо конвейер байхгүй болж байна. Үүнтэй холбоотойгоор Америкийн эцэг улсад машины үн удахгүй нэмэгдэхээр байна. За орон сууцны үн нэмэгдэнэ, барилга байшин одоо модны үн нэмэгдэж байна. Гэх мэтчлэн бол эргүүлээд Америкийн эцэг улсын одоо энэ эдийн засаг бол тун хямрах, тун хэцүү байдалд орох ийм одоо нөхцөл байдал үүсэж байгаа юм а. Үүнтэй холбоотойгоор Америкийн ард түмэн дуу хоолойгоо нэгтгэж байна, жигсэж байна. За гэхдээ ер нь бол ерөнхийлөгчийг импичмент хийж болох уу гэсэн одоо энэ асуулт байгаа. За ер нь импичмент хийх бол болцоо бол байхгүй. Ард түмэн дууга хүргэн. Гэхдээ энэ өгж байгаа реакц, энэ өгж байгаа одоо түлхэлт гэдэг юм энэ одоо өгж байгаа энэ асуудал маань бол Америкийн эцэг улсын улс төрчдөд ялангуяа одоо парламентын доод тахим сенатын гишүүдэд ихээхэн одоо импичмент хийх ёстой ч юм уу гэсэн юм бодлыг үзүүлж байгаа болов гэсэн бодолтой. Гэхдээ ер нь бол ерөнхийлөгчд импичмент хийхэд бол ачс намнахны дуу хоолой бол хөрөхгүй. За гэхдээ ер нь бол сонгуулийн дараа маргааш өдөр дараагийн сонгуул эхэлдэг гэдэгтэй адилхан 2026 оны эх жилийн одоо болох дунд шатны парламентын сонгуул болно. Үүгээр бол парламентын дээд танхим, доод танхимын гишүүдийн одоо 3-1 солигдох ёстой. За ингэснээр одооноос ингэж явж байгаа ард түмний жагсаалт цуглаан эрхчлэлд бол нөлөөгөө үзүүлж эрхчлийн одоо сонгуулиар парламентын доод танхим, дээд танхим тэр чигээр ачснаа болоод гараад ирэх юм бол Дональд Трампт ер нь импичмент бүрэн тавьж чадах энэ болцоо нь боломж нэгдэх юм байна. Иймд бол импичмент одоогоор тавих ямар ч болцоо байхгүй. Гэхдээ түлхэц улс төрчдөд бол ийм одоо зүйлийг бодогдуулах ихний юм алхмыг өгж байгаа гэж хэлж болох юм байна. За энэ асуултны хоёр дахь хэсэг нь монголоор дайруулах одоо хин хоолойг Оросын цэрэг хамгаалах уу гэсэн ийм асуулт байгаа. За үүнийг бол би ерөөсөө Оросын албаны улс ойрын ирээдүйд энэ одоо хин хоолойг барьчихна гэсэн ийм бодол ерөөсөө байхгүй байгаа. За 2022 онд санагдах юм Оросын албаны улсын Газпром компани. Газпром гэдэг маань улс хувийнхны нийлсэн одоо ийм одоо хувьцаат компани. Энэ компани Монголын засгийн газартаа гэрээ хийгээд ер нь бол Монголын газар нутгаар энэ одоо хин хоолойг барьж болох юм а гэсэн ийм одоо санал бичигт гаруй хэсэг зураад ерөнхийдөө явсан байгаа. Эхний судалгааны ажлуудыг хийгсэн ийм зүйл. За өнгөрсөн оны 9 сарын 3-нд Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин Монгол улсад ажиллахдаа зүгээр энэ одоо асуудлыг ярих юм олдохгүй тул хэлсэнтэй баг гэж ижил зүйл болсон. Тухайн одоо хоёр улсын ерөнхийлөгч нарын сууж ирсэн гэрээ хэлцээрийн ширээний ардалт сэтгүүлчдээ асуусан асуулт нэг хариулах зүйл байгаагүй. Ихээхэн томоохон одоо гэрээ хэлцүүд явагдаагүй. Яг үүнтэй зэрэгцүүлэн Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин ер нь Монголын газар нутгаар хин хоолой явах юм бол тун одоо ирээдүйтэй юм одоо төсөл болно гэсэн. Энэ зүйлийг хэлснээс өөр одоо зүйл байгаагүй. За одоо Оросын хэвлэл мэдээллийг ингээд та бүхэн тогшоод ер нь үзэх юм бол ямар ч Оросын төрийн байгууллага мөн одоо Газпром компани ийм мэдээлэл байхгүй байгаа. Гэхдээ Лянтаруч гэдэг юм одоо нэг бол ганц хоёр хэвлэл мэдээллийн зүйлүүд гарч ирнэ. Тэд нар нь бол бичгтээ Монголын засгийн газар өөрийнхөө газар нутгаар явах энэ хин хоолой газар доогуура явуулахар болж байна. Энэ одоо хин хоолой нийтдээ Монголын газар нутгаар 960 км үргэлжлэнэ. Ингэж одоо Орос хятадыг холдно гэсэн энэ одоо төслийг Монголын засгийн газар баталж одоо дараагийн 3 дугаар улиралд
Монгол улсын засгийн газар байгаль орчны үнэлгээг болов хийнэ гэсэн ийм л мэдээг өгч байна. Тэрнээс биш ямар ч Оросын одоо Газпром компани энэ одоо төсөл дээр оролцож байгаа. Энэ одоо хайгуулын томоохон одоо энэ судалгааны ажилд оролцож байгаа гэсэн нэг ч өгүүлбэр байхгүй. Үүн дээр зүгээр одоо Монголын засгийн газар ийм одоо зүйлийг хийхээр одоо хийж байна. За тэгээд энэ одоо ажлынхаа хүрээнд бол одоо 3 дугаар үлрэлт энэ одоо байгаль орчны үнэлгээгээ хийх юм байна гэсэн ийм л мэдээлэл байгаа. Тэрнээс ч одоо үүн дээр нь улс төр хийж бас нэг одоо ганц хоёр хүмүүс бол Оросд очсон. За би баргалж энэ одоо төслийг урагшлуулж гин гэсэн ийм ярьж байгаа. Хятадууд бол энэ төслийг ерөөсөө хүлээж авахгүй. Энэ бол манай одоо Хятадд илүүцсэн ийм одоо турбаа хэрэггүй. Бидэрт бол өөрсдийн нөөцийг бүрэн хангахын болцоо байна. За Сибирь нэг байхад бол хангалттай. За Тажикстан, Туркменистан, Туркменистан, Узбекистан, Казахстанаас авч байгаа хий бол бидэрт хангалттай байгаа. Энэ бол 3 салаа юм томоохон хийн хоолоо явдаг. Энэ бол Хятадыг бол бүрэн хангаж байгаа. За дээрээс нь Хятадууд Катараас авч байгаа. За мөн Америкийн хэсэг улс нэг хэсэгтээ бол сайн худалдааны тэнцэл байхгүй нь гэдгээрээ бол Хятадуудыг шахаж ер нь бол жилд 20 тэрбум куб метр одоо ийм хийг Америкийн хэсэг улсаас худалдаж авчих гэсэн ийм шахалтыг үүсгэсэн. Үүн дээр баргалж Хятадууд төлөв бишрэх шахаж байтал өнөөдөр бол энэ галийн татвартай холбоотой ийм асуудал үүсээд ер нь бол асуудал их хүнд төвөгтэй болчихж байна. За энэ ч утгаараа ер нь Хятадууд бол нэг улс орноос хамааралтай байх болцоо ийм одоо зүйл ерөөсөө байхгүй. Хятадын удирдагч ч өөрөө хэлсэн. Бид нэг улс орноос ялангуяа одоо хөрс цэргэлтэй Оросоос байгалийн хийгээр 100% хамааралтай байх юм болцоо боломж бол байхгүй гэдгийг ингэж мэдгэж байсан. За энэ ч утгаараа бол энэ байгалийн хийн одоо яах вэ? Манайх нь хийгээд энэ төслөө яах вэ? Өөрөөсөө бичээд ингээд бэлэн болгочиход бол буруутгах зүйл байхгүй. За хизээ нэгэн цагт үнэхээр Оросын эдийн засаг сайжраад Хятадын одоо үнэхээр байгалийн хийн хэрэгцээ ихсээд, ухаан бэрхсээд ингэх юм бол бас хэрэгжүүлж болох юм. Гэхдээ ойрын 15-20 жил бол энэ бол худлаа асуудал. Гэхдээ үүн дээр нь бас Оросын бас улс төрч тоглолт хийгээд мөн одоо юу гэдгийг Монгол одоо Франц улстай цөмийн энергийн одоо энэ асуудал дээр яригдж байгаа гэрэл зэрэг болиулах асуудал дээр бас ийм шахалтыг бас өгжиж болно. Танаа газар нутгаар бид нар одоо байгалийн хийгээ явуулах гэж байна. Та бүхэн Францын компани гаргадаг ч юм уу. Гэхдээ үүнийг сайн судалж бид нар ярихгүй болвол зүгээр Оросын үгэнд хууртагтаад ийм одоо зүйл дээр ерөөсөө байж болохгүй. Ийм бас нэг ийм салхи үлээгээд байгаа ийм одоо зүйл бол байгаа шүү гэдгийг бол та бүхэнд хэлье. Иймд бол энэ хоолоо монголоор мөддөө дайрахгүй Оросын цэрэг хамгаалагчгүй энэ одоо зүйл ямар ч гэсэн одоо надыг ойрын нэг 15 жил бол байхгүй болов гэж бодож байна. Та бүхэн энэ хүү миний яриаг бас сэрлээд авчаараа юм яаж мэдэх вэ? Хэдэн жилийн дараа энэ хүү хоолоо баригдчих юм бол эргүүлээд надаас асууж болно. Гэхдээ өнөөдрийн нөхцөл байдал өнөөдрийн Оросын эдийн засгийг аваад үзэх юм бол үүнийг одоо ярих бол бүр эрт байна. За Оросын эдийн засгийг та бүхэнд бас жоохон товчхондоо ярьчих. Ер нь бол энэ 2 сарын судалгаагаар Оросын аж үйлдвэрлэлийн юу гэдгийг өсөлт 0.2% та гарсан байна. За энэ өнгөрсөн сартай харьцуулаад үзэх юм бол 2%-аар буурсан. Ер нь бол Орос энэ одоо 2 сар, 3 сар, за 4 сар гэхэд бол стагфляцид орж ирэх гэсэн ийм одоо зүйлийг ярьж байна. Оросын аж үйлдвэрлэлийн одоо хөгжил ерөөсөө байхгүй болж байгаа. За 2022 он 4.3% та өсөлт гарч ирсэн. За 2024 онд бол 4.7% та гарч ирсэн санагдчих байна. Гэтэл 2025 оны 1 сард 2.2 та гарч байгаа гигүнд огцмон гэж буурж байгаа. Аж үйлдвэрлэлийн одоо өсөлтийн энэ графикийг Оросууд гаргасан байна. За би энэ мэдээллийг баруунаас аваагүй. Дандаа энэ Оросын батлан хамгаалах яамны сайд Белаус гэж хүн байгаа. За Белаус өөрөө бол эдийн засгийн ухааны хүн. Ямар ч цэргийн албатай ер нь хамаа байхгүй. За түүнийг яагаад батлан хамгаалах яамны сайд болгосныг би ерөөсөө ойлгохгүй. Гэхдээ Путиний бодсноор энэ одоо өмнөх батлан хамгаалах яамны сайд, батлан хамгаалах яамны төрийн одоо томоохон хилцсийг өдөрдөг байсан хүмүүс ихээхэн хэл ахуулын энэ одоо зүйлийг болгоцсон болохоор Белаусыг аваачч ер нь энэ одоо асуудлыг нэг хараадах, дүгнэх гэсэн байдлаар ингэж явуулсан болов гэсэн бодолтой байгаа. За Белаус бол энэ батлан хамгаалах яамны сайд хийхээс өмнө ерөнхийлөгчийн одоо эдийн засгийн бодлогын зөвлөх байсан. За мөн одоо Орос улбаны улсын макро эдийн засгийг судлах томоохон одоо төвийг анх бүр 1994-95 онд байгуулж ирсэн ийм одоо том судалгааны төв байдаг. Энэ судалгаан дээр үндэслэж
Оросууд бол эдийн засгийнхаа одоо алхмуудыг шийддэг, хийхээ одоо явуулдаг ийм зүйл байгаа. За өнөөдөр бол Беларусь Батламалх ямар сайд босонтой холбоотойгоор энэхүү ажлаа өөрийнхөө төрсөнд үтгсэн байгаа. Бас л одоо Беларусь гэсэн нэртэй хүн бол энэ одоо судалгааны байгууллагыг авч явж байгаа. Энэ судалгааны байгууллагын дүнг та бүхэд би одоо танилцуулж байна. Ер нь Оросын энэ эдийн засаг бол бүгд одоо сүүлийн 1 сар 2 сарын хугацаанд бол бүгд зогсон байдалтай байгаа. За өнгөрсөн 2 сард Орос улбаны улсын төв банкны дарга Набиуллина гэж бүсгүй байдаг. За Набиуллина ч гэсэн мэдэгдэж байсан. Ер нь бол Оросын эдийн засаг тун хүнд хэцүү байдалтай болцсон. Одоо бид бол төв банкны бодлогын хүүг бол 21%-аас буулгаж чадахгүй байна. Хэрвээ буулгах юм бол бид бол инфляцийг бол шууд хөөргөчнө. За энэ ч утгаараа бол энэ инфляцийг барихын тулд бид бол бодлогын хүүг өндөр барьж байгаа. За энийг цаашдаа ингэж өндөр барих юм бол Орос улбаны улсын эдийн засаг стагфляцт орно гэж ингэж яриад байгаа. Стагфляц гэдгийг бол би бас нэвтрүүлгийнхаа эхний хэсэг та бүхэндээ тайлбарсан. Ер нь бол эдийн засгийн гол одоо үзүүлэлт буюу стагфляцыг та бүхэнд ярих юм бол үйлдвэрлэлийн салбар хөгжихгүй, үйлдвэр зогсон байдалтай болцсон. За инфляц буюу одоо бас дээрээс нь ард түмний хэрэглээ багассан. Ер нь бол мөнгөгүй болцсон гэсэн үг юм байна. За ийм үед бол улс орон стагфляцт ордог. Стагфляцт орох юм бол ер нь бол эдийн засаг өсөхгүй, тун удахгүй байж байгаа рецесст орох юм одоо аюул байгаа. За энэ утгаараа бол Оросын эдийн засаг бол тун хүнд хэцүү ийм одоо байдалтай байгаа гэдгийг бол ингэж хэлж байгаа. За гэтэл Орос улбаны улсын ерөнхий сайд Мишустин гэж хүн байдаг. За Мишустин 2024 онд мэдэгдэхдээ манай одоо дотоодын нийт бүтээгдэхүүн 4.5% өслөө гэж ингэж ярьж мэдэгдэж байсан. Гэхдээ энэхүү өсөлтийг ерөнхийдөө салбараар наваад үзэх юм бол зөвхөн цэргийн аж үйлдвэрлэлийн салбар өссөн. За бусад одоо модны үйлдвэрлэл, бусад одоо юу гэдгийг хүнсний үйлдвэрлэлч гэх юм уу бүх үйлдвэрлэл дандаа хасрууг орсон. Бүгд ерөөссөн унтантаа бүгд одоо ажлын байрууд хаасан юм зүйл байгаа. За гэтэл энэ дайнтай холбоотойгоор Оросын эдийн засаг 24/7-оор энэ цэргийн аж үйлдвэрлэл бол 3 хэлжээр явж байгаа. Сум, зэр зэвсэг, одоо танк, бусад одоо эвдэрсэн механизмуудыг бол засаж байгаа юм үйлдвэрлэл явж байгаа. За энэ бол өндөр гарна. Энэ үзүүлэлтээр наваад үзэх юм бол гэтэл бусад одоо эдийн засгийг гол одоо ард түмнийг ингэж тичээж байдаг, гол одоо явуулж байдаг, ард түмэнд хэрэгтэй хувц сумарч байдаг юм уу? Одоо мебель, тавилга үйлдвэрлэдэг энэ үйлдвэрүүд бол бүгд хаалгаа барьж байгаа ийм одоо төр зургтай байхаа. За энэ ч утгаараа Оросд бол тун хэцүү ийм хүнд ийм одоо нөхцөл байдал тулдсан байгаа гэдгийг та бүхэндээ үгээрээ тайлбарлая. Энэ ч утгаараа ер нь бол Оросууд ойрын ирээдүйд энэ эдийн засаг ийм муудсан, ийм одоо нөхцөл байдалд ямар ч мөнгө байхгүй болцсон. За дээрэс нь бас нэг зүйл хэлчихье. За энэ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэ одоо татварын энэ дайныг эхлүүлсэнтэй холбоотойгоор Орос улбаны улсад ерөөсөө татвар нэмэгдээгүй. Беларусь хоёрт татвар яагаад нэмэггүй та бүхэнд нэвтрүүлгийнхаа эхний хэсэг та бүхэндээ тайлбарласан байгаа. За гэтэл Оросд хүссэн хүсээгүй энэ одоо Трампын гаргасан шийдвэртэй холбоотойгоор Оросын Московская биржа тэр чигээрээ уналтанд Оросын бүхэл томоохон компаниуд одоо Ростех байдаг юм уу одоо юу гэдгийг бусад одоо томоохон компаниудын хувьцаа бол унссан. За Орос улбаны улсын зах зээл дээрээс одоо 3 триллион рублийн одоо хөрөнгө бол гараа явсан. Ер нь бол ихээхэн томоохон компаниудын хувьцаа унссан одоо ийм зүйл болж байгаа. За Орос улбаны улсын Лукойл компани гэтэл одоо хувьцаа бол 7%-аар унссан байна. За мөн Роснефть компани хувьцаа бол 5%-аар унссан байна. Гэх мэтчлэн бол үнэнгүүтэл энэ компаниуд бол бий болж байна. Гэтэл одоо дээрээс нь бол мөнгөгүй болцсон байгаа. Ийм одоо нөхцөл байдалтай байгаа. За дээрээс нь дэлхийн одоо энэ нефтийн үнэсэнтэй холбоотойгоор бол Оросын одоо төсвийн алдагт ихээхэн байхаар байна. Та бүхэндээ эхний хэсэгт хэлсэн одоо Оросын одоо брэнд нь бол би нэрийг одоо мартчихсан. Оросын тэр брендийн үнэ нь бол $57 болж ингэж буусна нь бол Оросыг тун хэцүү байдалд оруулж байгаа. Ер нь бол энэ жилдээ төсвийн одоо алдагдал бол ихээхэн байна. Дөнгөж одоо оны хэлж байтал ер нь бол төсвийн алдагдал бол ихээхэн байгааг бол Оросууд ингэж мэдэгдэж байгаа зүйл байхаа. За үүгээр бол эхний хүний асуултыг дуусгачих. Гэхдээ ер нь бол та бүхэн нэлээд ойлголттой болсон болов уу гэж бодож байна. Энэ бол монголоор дамжин өнгөрөх бол байгалийн хийн одоо энэ хоолой бол мөддөө хийхдэггүй юм хоолой байгаа шүү. Үүн дээр бол бас нэг жоохон өөрсдийнхөө нэрийг одоо дүүсгэх гэсэн юм одоо зүйлүүд яваад байгаа. За энийг бол та бүхэн бас сайн ойлгоорой гэж бодож байна. За тэгээд хамгийн дуудлын сэтгэл рүү бүгдээрээ шууд одоо дамжаад орчих гэсэн бодолтой. За миний маус ягаад за одоо ажиллаж байна. Ингээд ер нь сөөлжөд явчих хамгийн дээд хамгийн доош гоч гэдэг юм уу хамгийн доотлолт ямар хүний асуулт байна нэг
доош нь гүйлгээд харчихъя. За бодоонс Эрдэнэ гэсэн асуулсан байна. Хамгийн сүүлийн асуулт байна. Та бүхэн одоо баргаж дэлгэцэн дээр харж байгаа болов уу гэж бодож байна. Би нэг та бүхэнд харуулахаар гүйлгэж гэсэн энэ дэлгэцэн дээр байгаа энэ тетрийн доогуур очиход байна. За энэ хүний асуулт нь Америкийн Soros USAID нийтийн одоо байгууллага Монголд үйл ажиллагаагаа явуулдаг юм бол Оросын талаас Монголд хэрхэн нөлөөлдөг вэ? Улс төрийн хэрэгүүдийг зохион байгуулдаг гэж Номтой Баяр хэлсэн гэсэн одоо ийм асуулт байна. За энэ асуулт бас л одоо улс төрийн ихээхэн одоо хувцс ийм сэдвийг хүндсэн ийм асуулт байна. За Америкийн нэгдсэн улсын энэ USAID гэсэн байгууллага бол ямар ч улс төрийн асуудалтай холбогддог. Ер нь бол хүмүүнлэгийн хүн хоорондын харьцааг бий болгох гэсэн. Ер нь бол Америкийн нэгдсэн улсын зөөлөн бодлогыг гадаад улс оронд хэрэгжүүлдэг ийм байгууллага юм байна. Тэрнээс ямар ч одоо улс төрийн одоо зүйл байхгүй. За USAID байгууллага Монголын хэвлэл мэдээлэлд мөнгө тараас мараас гэсэн одоо ийм зүйл зарим улсууд нь бичээд байдаг. USAID-ийг одоо зогсоосонтой холбоотойгоор Монголд одоо Орос улбаны улсыг муулдаг байсан хүмүүс чимээгүй боллоо гэсэн ийм зүйлийг хүртэл Facebook дээр өнөөдөр би уншиж байлаа. За тэр хүн нь бол Орос улбаны улсын хамтарсан үйлдвэрийн дарга гэж байсан бас нэгэн хүн байлаа. Би нэрийг хэлээд яах вэ? Гэх мэтчлэн бол USAID компани бол за Монголд хэвлэл мэдээллийн байгууллагт мөнгө өгдөг байсан өгдөггүй байдгийг би мэдэхгүй юм байна. Гэхдээ ер нь бол хийжсэн томоохон ажлууд нь бол дандаа хүмүүнлэгийн чиглэлээр усны одоо нөөцийг ундрахыг бий болгох, усны томоохон одоо энэ хотын завхуудын дүүргүүдэд бол насос станцуудыг байгуулах ч байдаг юм. Ийм одоо зүйлүүдийг явуулж байсан. Ийм зүйлүүдийг одоо ч гэсэн явуулж байгаа юм. Америкийн нэгдсэн улсын төрийн департамент харьяа энэхүү байгууллага байгаа. За энэхүү байгууллагыг үйл ажиллагаагийн зогсооцсон гэж ярьж байгаа боловч ер нь зогсооцсон зүйл байхгүй. Тэр хугацаагаар хаах зүйлүүдийг нь бол хаасан байгаа. Гэхдээ хэрэгжиж байгаа төслүүдийг бол одоо зарим нэг нь явуулж байгаа ийм зүйл байгаа. За Америкийн нэгдсэн улсын төрийн департамент ялангуяа одоо энэ Марк Рубио хэлэхдээ USAID байгууллагыг хааж ерөөсө болохгүй. Энэ байгууллага бол Америкийн нэгдсэн улсын гадаад харилцааг дангаараа авч явдаг, хүн хоорондын харилцааг бий болгож явдаг гол байгууллага нэг гэж ингэж мэдэгдэж байсан. Иймд бол USAID байгууллагын бол Монгол улсад хийж байгаа үйл ажиллагааг бол би сайн мэдэхгүй. Гэхдээ мэдж байгаа нэг нь та бүхэн мэдж байгаа сонсдогдол бичээрэй. Ихээхэн хүмүүнлэгийн зориулттай хүмүүнлэгийн одоо ийм ажлуудыг хийдэг. За харин одоо түрүүний нөгөө юу гэсэн байлаа асуулт юм. За Соросын санг бол би Монголд яг ямар ажиллагаа үйл ажиллагаа Соросын сангийн Монголд хүн нь 23 дугаар сургууль төгссөн яг надтай ч нэг залуу байдаг. За би сайн мэдэхгүй нь одоо яг үйл ажиллагаа эрхэлдэг юм уу ер нь бол Соросын сан бол Монголд бол улс төрийн зөвлөгөө өгдөг юм одоо байгуулга байсан гэж ингэж боддог. Би ямар одоо үйл ажиллагаа явуулдгийг сайн мэдэхгүй. За харин Оросын талаас Монголд одоо хэрхэн нөлөөлдөг вэ гэсэн ийм асуулт байна. За Оросууд бол Монголд ямар нэгэн одоо энэ зөөлөн бодлогын нөлөө явуулдаг юм одоо байгуулга ерөөсөө байдаг. Оросуудын сүүлийн одоо энэ 35-40 жил хийсэн томоохон алдааны нэг бол энэ юм байгаа. За Оросууд бол бүх зүйлийг хүчээр манай хөршлийн чинь биднээс одоо энэ хаалддаг гэсэн ийм одоо бодлогоор бусад хөрш зэрэгтэй улс орнуудтай явуулсан бодлого нь бол буруу болж бүгд одоо Оросоос нүрээ бууруулсан юм зүйл байгаа. За Оросын бүхэл одоо 15 мужи хуучин зөвлөлт бод улсад байсан улс орнуудыг та бүхэн аваад үз. За Прибалтик улс орнуудыг бол хаяа одоо Гүржч байдаг юм уу, Армянч байдаг юм уу, одоо юу гэдгийг Азербайджан гих мэтчлэн одоо улс орнуудыг та бүхэн аваад үзэх юм бол бүгд Оросоос нүрээ бууруулсан байгаа. За Станы улс орнуудыг та бүхэн аваад үз. Ер нь бол харьцаагаа нэх айхтар хүн дээрүүлээгүй, нэх ойртуулаачгүй. Тэгсэн мөртлөө хятад улстай, заман одоо Турк гэсэн улсуудтай жинхэнэ одоо эдийн засгийн харилцааг бол үүсгээд ингэ явж байгаа. Оросуудтай бол юу гэдгийг нэх айхтар эдийн засгийн харилцааг бол өргөжүүлээд байх юм байхгүй. Гол Оросуудын хийдэг зүйл бол байгалийн хийг өөрийн хоолоогоор одоо дамжуулан Европ зардаг л байсан одоо ийм зүйлүүд байгаа. За Казахстаны одоо юу гэдгийг байгалийн баялагт бас Оросын холбооны улсын компаниуд байгаа. Гэх мэтчлэн бол сүүлд бол энэ технологийн асуудлагаас бол Оросууд Станы улс орнуудад бол олборлолт энэ одоо байгалийн баялаглуу нь бол орж чадахгүй. Яг гэвэл Оросуудад технологи байхгүй. Оросуудын бүхий л одоо газар руу өрөмжтөг бүхий л одоо тоног төхөөрөмжүүд нь дандаа барууны тоног төхөөрөмжүүдээр хэрэгэлдэг ийм одоо зүйлүүд байдаг. За Оросууд бол юу гэдгийг одоо доош 100 м ухах 100-200 м ухах одоо юу гэдгийг тийм
бүрээний хийдэг юм машинууд бол байхгүй. Бүгд л одоо юу гэдгийг Финляндд хийсэн, Германд хийсэн, Америкийн хэсэг улсын одоо томоохон машин тоног төхөөрөмжөөр ингэж хийдэг юм байна. За энэ ч утгаараа бол үнэхээр одоо төвөгтэй юм одоо зүйлүүд байгаа. За тэгээд энэ зөөлөн бодлогын асуудлыг бол Оросууд алдагдуулсантай холбоотойгоор бол энэ одоо хүн хоорондын харьцаа, улс орны хоорондын харьцаа байхгүй. Ер нь бол ард түмний хоорондох энэ одоо хагарал үүсэж байгаа. За нөгөө талаас яг Оросын Монголд явж байгаа телевизийн сувгууд бол байгаа болохоор Оросын сургууль төгссөн одоо юу гэдгийг 50-аас дээш насны улсууд бол өдөр бүхэн Оросын одоо мэдээлэл уншаад үзээд ер нь бол энэ Орос Украины дайныг ч гэсэн Оросын талд бол ярьж хэлж одоо иймэрхүү зүйлүүд бол зөндөл ажиглагдчих байгаа бол үгсийн бодолтой байгаа. За харин одоо улс төрийн хэрэгүүдийг зохион байгуулалттайгаар хийж байгаа гэсэн энэ зүйлийг бол үнэхээр ном 5 2 гишүүн одоо энэ сонгуульд оролцохоос өмнө ингэж ярьж ирсэн зүйл байгаа. Ийм одоо зүйл байхч магадлал өндөртэй. Угаасаа Оросууд бол Монголд гэлтгүй бусад одоо хөрс зэрэгтэй улс оронд нөлөөдөг зүйл нь бол тагнуулын үйл ажиллагаагаар улс орны одоо томоохон хэрэгтэй албан тушаалуудад очисон улсуудад мөнгө төгрөгөөр хагуулж байгаа энэ томоохон албан тушаалуудад авиац улсууд зөндөө байдаг. За энийг би ганц Монгол гэж хэлээгүй шүү. Ер нь бол хөрс зэрэгтэй улс орнуудад дандаа ийм байдлаар ингэж явдаг. Ихээхэн одоо хагуул ингэж өгч байгаад том одоо баталгаа хамгаалах яамч юм уу? Нэг бол аудитын газар ч байдаг юм уу? Томоохон одоо энэ улс орны хүмүүсийн одоо мөнгө төрөхтэй холбоотой нууцыг мэдэж болох энэ одоо зүйлүүд дээр Оросын өөрсдийн хүмүүсээ аваач тавиад бүх мэдээллүүдийг нь сорж байдаг. Хин юугаар дутагдж байна? Хин юун дээр одоо томоохон зээлтийн хин ямар одоо банкнд ямар үртэй байна гэдгийг бүгдний судасны үндсэн дээр хинд нь одоо юуг амлуул хин манаа талд орох уу гэдгийг бол судалж байдаг. Ийм бол ийм сүлжээг бий болгодог. За үүнийг бол манай монголч бол хэрэгжүүлсэн болов уу гэж бодож байна. Ер нь бол Орос албан улсын тагнуулын төв газрын 5 дугаар алба гэж байдаг. Энэ 5 дугаар алба нь бол хөрс зэрэгтэй улс орнуудад тагнуулын үйл ажиллагааг хэрхэн явуулах вэ? Яаж хэвлэл мэдээллээр нөлөөлөх вэ? Яаж одоо сошиалоор ард иргэдийн тархийг угаах гэсэн ийм л одоо бодлогыг явуулдаг ганцхан томоохон хэлтс байгаа. За энэ хэлтсэд ажиллаж байгаа бүх улсууд зөвхөн хөрс зэрэгтэй улс орнуудад яаж н одоо тогтворгүй байдлыг бий болох вэ? Ард иргэдийг нь юун дээр нь хуваалцуулах вэ? Юун дээр нь одоо дөрүүлэх юм бол тэр улс орн ихээхэн одоо ард түмэн хагаралтай байх уу гэдэг тэр судалгаа, дүгнэлт бүх зүйлийг ингэж явж идэг юм байна. За үүнийг бол та бүхэн би ингэж хэлэхгүй бол үүнийг бас хүмүүс ойлгохгүй. Ер нь бол тагнуул гэж зүйлийг Орос албан улсын тагнуул бол дэлхийд хамгийн одоо өргөн цар хүрээтэй, хамгийн тархсан, хамгийн одоо ийм бүх улс төр соёл зан заншил бүхлүү юм л ингэж шигдэн Оросын тагнуулын алба байдаг. За Оросуудын тагнуулын албатай ижил төсөөтэй ер нь бол дэлхийд ганц тагнуулын алба байхгүй. За Английн одоо тагнуулын алба Mi-5 ч байдаг юм уу? Америкийн хэсэг улсын тагнуулын төв газар ч юм уу? Энэ байгууллагууд бол тагнуулын одоо үйл ажиллагаа явуулдаг ижил одоо төсөөтэй байгууллага боловч за Оросуудын явуулж байгаа энэ одоо бүр ийм юу гэдгийг хүчтэй ийм одоо тагнуулын ажиллагааг бол харах явуулж чаддаг. Ийм би зүгээр хэлэх гээд байгаа зүйл нь Оросын тагнуул бол үнэхээр одоо дэлхийн шилдэг. За нөгөө талаас бол бүх аж шамбирал бүх давхархт нь бол Орос нь байдгаараа ялгаатай байдаг шүү гэдгийг хэлье. За Америкийн тагнуул одоо юу гэдгийг Монгол улсад байдаг гэж бодъё л да одоо. Гэтэл одоо яаж мэдэхгүй би тэрийг бол сайн ойлгохгүй. Гэтэл Оросууд бол бүхий л одоо Монголын давхархад бол орсон. Бүгд одоо сошиал сүлжээгээр бол бидний тархийг өдөр шөнөгүй ингэж угааж байгаа юм бол зүйл байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За дээшхаа өгсөе. За дээшхаа өгсөд өөр хүний асуулт байвал хариулаа авчи. Дун 50-аас бүгдээрээ гэж асуулт үзье. За энэ Нио гэсэн хүний асуулт байна. За Ниогийн асуултанд хариулъя. За манай Нио бол манай байнгын үзэгч. Манай нэвтрүүлгийг ер нь бол алгасалгүй үздэг, ихээхэн асуулт тавьдаг. Гэхдээ Ниогийн асуултанд би тэр бүхэн хариулж чадаад байдгүй. За түүний асуулт их хүнд миний бол барайж мэдэхгүй юм сэдвийн асуулт байх шиг байна. Гэхдээ хариулах гад оролтъё. За энэ асуулт нь бол Анса Сучи гэдэг одоо Мьянмарын улс төрийн зүтгэлтэн за дэлхийн Нобелийн шагналтай гэж санагдаж байна. Нобелийн шагналтай юм бүсгүй байдаг. За Анса Сучи ягаад одоо Рохинжа гэдгийн тэгтээ энэ үсэг алдаад бичсэн болов гэсэн бодолтой байна. Рожинжа гэсэн байна. Рожинжагийн эсрэг. За Рохинжа гэж би санаад байна. Рохинжагийн эсрэг хийсэн геноцидыг зогсоогоогүй юм бэ гэсэн ийм асуулт байна. За нэгэнт л Мьянмар улсын холбоотой Мьянмар улстай ингэж холбоотой асуултанд хариулж байгаа юм чинь дөнгөж өнгөрсөн 7 хоног санагдаж байна.
газар хөдлөлт болж Мьянмар улсад хамгийн одоо 7.7% та газар хөдлөлт болж олон мянган одоогийн байдлаар бараг 30-40 мянган амнасаа алдсан томоохон одоо хот суурин газрууд бүр газрын зургнаас ачигдсан бүх барилга байшин нурсан. За Мандалагийнх одоо томоохон хот буюу одоо сүм хийд ихтэй ихээхэн хуучны барилга байшин ихтэй тэр сайхан одоо хот бол газрын хөрснөөс арчигдсан юм одоо зүйлийг би сошиалар харж чад ихээхэн одоо гүнхтэй байлаа. За учир нь би бол Мьянмар улсад одоогоос 10 хэдэн жилийн өмнө буюу 2011 он 12 он санагдчих байна. Мьянмар улсад очиж байсан. За Мьянмар улсын 3-аас 4 хотоор явж байсан. Мандалад очиж байсан. За шинээр байгуулагдсан нийслэл би нийслэх нэрийг мартсан байна. За мөн одоо Партовый город буюу хуучин нийслэгсэн одоо том хотод очиж байсан. За Мьянмар улс 80 гаруй сая хүн амтай. Ер нь бол хүн амаар наваад үзэх юм бол маш хүн амтай. Гэхдээ бүгд бол маш их ядуу. За гэсэн мөртлөө маш их одоо энэ 80 гаруй сая хүн амтай мөртлөө бараг л дотор нь 40-оос 50 одоо ийм шашны урсгал байдаг гэж ингэж үздэг. За томоохон урсгал нь мэдээж хэрэг одоо буддийн шашин, за хинди шашин энтхийн зам одоо Бангладешууд ихээхэн байдаг мусульман шашинтнууд байдаг. За ер нь бол энэ одоо гурван үндсэн шашин дээр дээрээс нь ихээхэн католик шашинч гэсэн ихээхэн байдаг. Ер нь бол хуучин Английн колоны үед католик урсгал ихээхэн орж ирсэн. Гэх мэтчлэн бол энэ 80 гаруй сая хүн амтай энэ одоо том улс орн гэхэд маш хагаралтай дотор нь байдаг одоо тосгон суурин жижиг одоо энэ мужууд бүгд одоо шашингаар хооронд хаваагдсан байдаг. За ялангуяа энэ Бангладеш улстай хил залгаа байдаг. Энэ одоо мусульман шашинтай энэ одоо газар нутгийг бол би нэрийг мартсан байна. Рабанда гэдэг үлээ би одоо нэрийг мартсан байна. Та бүхэн санаж байгаа бол бичээрэй. За тэр мужи бол тэр чигээр одоо Бангладешаас ирсэн цагаачтар дүүрэн ер нь бол өөрсдөө ихээхэн одоо энэ мусульман шашинтнаа шүтдэг. Энэ одоо урсгалын хүмүүс байдаг. За гэтэл одоо Бангладешаас ирсэн энэ одоо мусульман шашинтны улсууд хил давж одоо нууцаар орж ирчихэд за дээрээс нь одоо Бангладеш улсын одоо засгийн газараас олгодог янз бүрийн тэтгэлэгч байдаг юм одоо юу байдгийг тэр зүйлд нь хамрагдах гэж энэ одоо биднийг улс орон бүтэхгүй бид нар паспорт өгөхгүй гих мэтчлэн болвол ихээхэн өмнө сав зөндөө хийдэг. За энэ утгаараа миний одоо санаж байгаагаар 2021 онд санаж байна. Энэ Рахинчи энэ одоо энэ бүлгийн хүмүүс энэ урсгалын хүмүүс бол тус хотод байсан одоо цэргийн цагдаагийн хэлц рүү дайран орж 16 хүн байна уу 16 одоо цагдаагийн албаагчдыг амь насыг нь бүрлгэсэн юмэрэг болсон байдаг. За учир шалтгаан нь бол зөвхөн тэднийг бол биднийг хамгаалахгүй, бидний одоо талд ерөөсөө орохгүй, бидний одоо нийгмийн асуудал дээр хандахгүй, анхаарлаа хандуулахгүй гэсэн энэ одоо бохирдлаасаа болж цагдаагийн хэлц рүү дайран орж буддист шашинтай 16 одоо цэргийн цагдаагийн албаагчдыг амь насыг бүрлгэсэн явд болсон. За үүнтэй холбоотойгоор Мьянмарын нийт дийлэнх хүн амынх нь дийлэнх нь буюу бараг 57-8% нь бол будда шашныг ингэж шүтдэг ийм ард түмэн байдаг. За тэд нар босож ер нь бол энэ мусульман шашинтыг дэнтлээ гэж одоо тэднийг хөөж гарах хэвээр. Эдгээр бол одоо манай улс оронд дураараа ирчихэд дураараа дөргиж одоо цагдаагийн албаагчдыг алдаг нь хэн бэ гэж ингэж нэтрэн орж тэр одоо газар орныг шатааж олон ард түмнийг одоо алж хядаж геноцид явуулсан одоо ийм зүйл байгаа. За Аун Сан Сүү Чи өөрөө бол буддист шашинтай ийм хүн байгаа. За 1991 он санагдчих байна. Нобелийн шагнал авчихсан инх тайвны. За 2023 он хүртэл ер нь бол Мьянмар улсын томоохон улс төрийн намын одоо зүтгэлтэн зам одоо юу гэдгийг засгийн газрын ерөнхий зөвлөх мөн одоо засгийн газрын удирдагч хийж үлсэн одоо ийм томоохон албан тушаалуудыг гашиж байсан юм хүн. За 2023 он санагдчих байна. Цэргийн эргэлт боссонтой холбоотойгоор Аун Сан Сүү Чи өнөөдөр бол шоронд хоригдож байгаа гэж санагдчих байна. За хэрвээ шоронгоос гарцсан бол та бүхэн бас цаад хэлээрэй. Би бол зүгээр энэ асуултанд хариулна гэж бодоогүй байж байгаа. Энэ үний асуулт яг нь Мьянмар улсад болсон энэ аимшигт газар хөдлөлтөй холбоотойгоор бас үүнийг ярьчих гэсэн утгаар нь бол Ньогийн асуултыг би ингээд авчлаа. За тэгээд Аун Сан Сүү Чи өнөөдөр бол шоронд хоригдож байгаа болов гэсэн бодолтой байгаа. За Мьянмар улс газар зүйн хувьд бол маш сайхан байралтай, далаад гарцтай, энтхийн далаад гарцтай, зам мөн хятадтай одоо хилдэг. За манай Бат хааны үед Монголын одоо цэрэг айрам Мьянмар улсад очиж Мьянмарын одоо тэр Мандала гэж хот санагдчих байна. Бүх одоо сүм дугнууд байдаг. Ерөөсөө энэ нар мандах, нар одоо жарах
харахад бол маш сайхан байдаг. Тэгээд одоо энэ воздушны шар буюу одоо энэ агаарын бөмбөлөг энэ одоо зүйлүүдийг хөөрөгдөг маш сайхан одоо аял жуулчлалын хот байдаг. Гэхдээ энэ одоо 23 онд боссон одоо энэ өөмөө самуунтай холбоотойгоор төрийн эргэлттэй холбоотойгоор ер нь бол аял жуулчлал энэ одоо зүйлүүд бол бүгд зогсон болсон юм зүйл байгаа. За тухайн хот бол өнөөдөр газартаа гэд тэгшлэгдсэн ер нь бол хуучин одоо сүм хийдүүд бол нурссан юм зүйл болсон байна. За тэр хотод би очиж байхад бол үнэхээр гайхалтай. Ер нь бол тэр хотын иргэдийн бас нэг ярьжсэн зүйлийг би бол та бүхэнд зүгээр сонирхол хэлчихье. Ер нь бол Монголоос ирсэн гэд хэлсэн чинь танаа Монголын одоо Батхааны цэргүүд манай одоо Мьянмар улсад ирж бүгээс сүм хийд дугнуудыг бол бүгднийг шатан галдан шатааж ингэж байх болгосон. За үүнээс үлдсэн хэсэг л одоо та бүхний харж байгаа нь энэ одоо 1000 гаруй одоо дугуй ийм суврагууд байдаг. За энэ суврагууд үлдсэн нь танаа Батхан бол орж ирэхдээ бүгднийг ингэж нураасан штэ гэдэг. Ингэж хэлж байсанд би бас тухайн үед ихээхэн гайхширч. За нөгөө талаас бас их айцтай болж исэн. За тэрийг ярьж байхад над руу их одоо муухай арцсаар ингэж харж ингэж ярьж исэн болохоор би бас дотроо ихээхэн айцтай байсан тул ер нь өөрийгөө хамаагүй хүмүүст Монгол гэж хэлж болохгүй юм байна гэж ингэж бодож исэн гэдгээ та бүхэнд бас нуулгүй хэлье. За энэ ч утгаараа Мьянмар улс Хятадтай хил залгаа, Энэтхэгтэй хил залгаа, Бангладеш гэх мэтчлэн бол ихээхэн одоо улс оронтой хил залгаа. За Хятадын нөлөө ерөнхийдөө их орох гэж үздэг. За Мьянмарыг хэрвээ Хятадууд алдчих юм бол энэ одоо Энэтхэгийн далаад гарцтай Мьянмар улс хэрвээ одоо барууны нөлөө орж ирээд Америкийн эцэг улсын одоо нөлөө ороод ирэх юм бол маш одоо Хятадууд өөрсдөө геополитикийн ихээхэн хүндрэлтэй байдалд орно. За нөгөө талаас нь бол Энэтхэгийн далааг ингэж хянах Мьянмар дамжуулж ингэж Хятадууд ерөнхийдөө өөрсдийн нөлөөг тэнцээ явуулдаг. Гэтэл үүнийг алдчих юм бол Хятадууд Энэтхэгийн далаад өөрсдийн одоо гарц гаргалгаа байхгүй чим одоо хэцүү байдал болох юм байнамаа. За энэ ч утгаараа бол Мьянмарын төрийн эргэлт бол Хятадтай холбоотой Хятадын нөлөө орсон, замун Оросын нөлөө орсон гэж ингэж ярьдаг. За үүгээр Мьянмарын улсын одоо ансаас хүчтэй холбоотой энэ одоо зүйлийг яри. Яагаад одоо энэ геноцидыг зогсоогоогүй юм бэ гэсэн ийм асуултанд би бас нэр хариулаагүй юм байна. За ансаас хүчийн энэ одоо талаараар тайлбарлах гэсэн байдаг. Бүх зүйл хоёр талтай. За ер нь бол Мьянмар улсын одоо хүн армынх нь дийлэнхээр ингээд аваад үзэх юм бол ер нь бол дийлэнх нь бол буддисттэй юм ард түмэн байгаа. Гэтэл одоо цөөнх болсон энэ одоо мусульман шашинтай ард иргэд маань бол бас өөрсдийн зүгээс бол зүгээр байдгүй. Ихээхэн одоо тэмцэл зүйл хийж бол бас өөрсдийн зүгээс энэ одоо галдан шатаах, янз бүрийн цэргийн баазууд руу дайрах, цагдаагийн бүтгэгүүд рүү дайрах юм одоо зүйлүүд болж байдаг. Ийм утгаараа бол үнэхээр одоо тухайн болсон процесс бол яалтчгүй өөртөх нь буруугаас болж энэ одоо галдан шатаалт яалтчгүй одоо энэ Мьянмарын буддийн шашинтай манки буюу одоо энэ лам хуургууд бол галдан шатаасан ийм зүйл болсон. Үүнийг бол би яаж зогсоож чадахгүй, үүнийг яаж буруутгах чадахгүй. Үүн дээр бол би бол Европын улс орнууд дэлхийн нийт бол надыг одоо буруутгах байх. Гэхдээ би үүн дээр бол юу ч хэлж чадахгүй. Бүх юм хоёр талтай гэдгийг та бүхэн ойлгох хэрэгтэй гэж ингэж хариулсан байдгаар таны асуулт нь ингээд дуусгачихъя. За дээшхаа явлаа. Дээшхаа яваад за нэвтрүүлэг маань ер нь хэдэн цаг явчих вэ? 1 цаг 35 минут явж байгаа юм байна. За эхний хэсэг маань ер нь бол нэг цагт би ер нь бол нэг цагт багтаагаал ингээ ярьдаг болъё гэсэн бодолтой болсон. За цагаас хэтрүүлээд нэг цаг 20 минут 30 минут болчих юм бол бас хэтэрхий удаад та бүхэнд бас салхаагаад байдаг юм болов гэсэн юм бодолтой болоод аль болохоор нэг цаг дотор ингээ бац гэсэн юм бодолтой болоод байгаа. За дээрэс дахиад одоо дээрэс нь хөөгөө явчихъя. За сайн байна уу? Орой мэндэ гэсэн юм юунууд байна. Ерөөс асуулт байж хойжл гэсэн үний асуулт байна. Украины цэргүүд Оросын Белград мужруу цөмрөөд орчихсон юм уу? Тийм мэдээлэл яваад байна гэсэн юм асуудал. ТБ Чойжин гэсэн юм хүн байна. За та бүхэн одоо дэлгэцэн дээр харж байгаа болов уу гэж бодож байна. За үнэхээр Украины цэргийн хүч Белград мужруу бол орсон. За үүнийг бол өнгөрсөн 7 хоногийн ихээхэн бас цэргийн одоо давшилт ингэж хийж байгаад Белград мужруу орсон байгаа. За Курск мужаас бүрэн хэмжээгээр бол Украины цэргүүд бас гараагүй байгаа. Хэлийн ойролцоох өндөрлөг газруудыг бол одоо ч гэсэн Украины цэргийн хүчнийх нь өөрсдийн одоо цэргийн хүчээр бол барьсан хэвээр байгаа. За Белград руу ингэж давшсан явдал нь бол украинчууд эсрэг одоо базаа хийж ер нь бол сумын мөч рүү Оросын цэргийн хүчин бас довтлсон юм одоо зүйл болсон. За довтлохыг оролцсон зүйлүүд явж байгаа. За үүнийг одоо багасгах гэж энэхүү Оросын цөмрөлтийг
байхгүй болох гэж мөн одоо Оросуудыг өөрсдийг нь бас эвгүй байдалд оруулах гэж ингэж бас эсрэг одоо цөмрөлтийг ингэж Белград мужид руу хийсэн. За Оросууд Сүмийн мужид руу дайрж ирснаа болоод буцаагаад одоо цэрэг өвчж байгаа ингэж Белград мужид руу ингэж татж байгаа зүйл байгаа. Иймд бол үгүй аваатаа урагшаага хойшоо. За урагшаага нэг алхсан бол хойш хоёр алхах ч юм уу. Ийм байдалтайгаар бол фронтын шугам өнөөдөр явж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. Иймд бол ер нь их бүр их хэцүү одоо фронтын юм дайн болж байгаа. Ерөөсөө урагшилсан зүйл бол байхгүй. Ерөөс хойшсон зүйл болохгүй. Гэтэл өдөр бүхэн одоо мянган цэрэг эрс бол амиа алдчих байна. Энэ л бол хамгийн харамсалтай зүйл юм байгаа. За Оросууд энэ дайныг зогсоё гэх юм бол цэрэгээ ингээл татахад энэ дай өнөөдөр зогсно. За Украин өнөөдөр цэрэгээ татаад энэ дайныг зогсоох юм бол Украин бас байхгүй болно гэсэн ийм алдартай үг байдаг. Энэ үгийг Америкийн эцэг улсын төрийн департаментын дарга Блинкен ингэж хэлсэн бас үг гэдгийг та бүхэндээ дуулах юм. За таны асуултанд хариулсан гэж бодъё. За тэгээд шууд дойшхоо бас нэлээд дойшхоо явуулчих. За энэ за чинь одоохон үзэгчтэй. За мөн хоёр гэсэн асуусан байна. За Трамп та бүхэнд асуултанд хариулъя. Харуулж чинь Трамп ийм тавьсан татвараас суулж манай Монгол улсад хятадууд хөрөнгө оруулалт үйлдвэрүүд хөгжих магадaltaй юу? Чайна хасах 67% байхад Монгол улс хасах 10% ийм утгаараа ийм одоо зүйл байх магадaltaй юу гэсэн ийм асуултыг тавьсан байна. За үүнд би хариулах гад нэг оролдъё. За ер нь бол Монгол улс 1997 он санагдах юм 97 он санагдчих байна. Дэлхийн худалдааны байгууллагад элсэн орсон. Гэтэл Хятад улс тухайн үед Дэлхийн худалдааны байгууллагад элсэн ороогүй байсан тул Монгол улс төрүүлээд элсэн орсон ч Хятадын оёдлын үйлдвэрүүд Монгол улсад ихээхэн орж ирснийг та бүхэн болов санаж байгаа болов гэж бодож байна. За оёдлын үйлдвэрүүд яагаад Монгол улсад тэгтлээ их орж ирсэн юм бэ гэхээр Монголд үйлдвэрлэсэн Made in China гэх юм бол Европын зах зээл мөн Америкийн эцэг улсын зах зээл дээр хөнгөлөлтөд татварын хөнгөлөлт ингэж эдэлж орохоор болсон байдаг. За яг тэр үед бол Хятадын томоохон аж үйлдвэрүүд бол оёдлын үйлдвэрүүд бүхий л одоо оёдлын томоохон одоо тоног төхөөрөмжүүд Монголд оруулж ирж Монголын одоо энэ үйлдвэр комбинатд байсан бүхий л одоо үйлдвэр барьж болох зай талбай юу вэ? Бүгдэнд нь одоо үйлдвэрүүд бий болж байсан. За тухайн үед би бас олон улсын тээвэр зуучийн юм одоо үйл бизнес ингэж хэрэгэлдэг байсан тул Америкийн эцэг улс руу ихээхэн хэмжээний одоо энэ оёдлын үйлдвэрийн хувцсыг агаараар гаргадаг байсан ийм одоо бизнесийг эрхэлдэг байлаа. За тухайн үед бол үнэхээр Монгол улсад бүхий л одоо томоохон брэндүүд болсон Puma, Nike гэсэн одоо ийм компаниудын хувцсыг ч гэсэн Монголд үйлдвэрлэж ингэж Америкийн эцэг улс руу гаргадаг байсан. За контейнераар гаргадаг байсан боловч гэрээний хугацаанд тулсан одоо оёдлын үйлдвэрийн хувцснууд бол бүгд онгоцоор ингэж явдаг байсан. За Мятын онгоцыг бол баргалж суудлуудын доош нь ингэж хэвтүүлж байгаа онгоцоор хүртэл Бээжин рүү зөөдөг байсан. Бээжингээс дахин одоо Америк руу явж байгаа томоохон одоо карго онгоцнуудад дахин одоо шилжүүлэн ачиж ингэж ажилтыг бол Америк руу хийдэг байсныг та бүхэндээ дуулгая. За энэ утгаараа бас л таны энэ ярьж байгаа зүйл бас байх магадлал өндөртэй. Гэхдээ Монголын одоо хамгийн хүнд хэцүү асуудал бол Монгол улс далаад гарцгүй ийм улс орно. За далаад гарцгүй гэдгээрээ бол яг Монголоос одоо оёдлын үйлдвэрүүд Монголд орж ирээд хувцас үйлдвэрлээд ингээд Америкийн эцэг улсын зах зээл рүү гаргах юм бол Америкт орохдоо 10% татвартай ингэж орно гэх юм бол бусад улс орнуудтай харьцуулах юм бол хамгийн одоо бага Трампын тавьсан татварын хэмжээ бол 10% байгаа. За бусад улс орн буюу одоо юу гэдгийг Лаос ч байдаг юм уу? Зам өөр ямар улс орн байлаа? Бүр 45 Вьетнам улс байсан. За Вьетнам, Лаос гэх улсуудад бол 47% татвар тавьсан санагдчих байна. Зам Израиль улс гэхэл Америкийн эцэг улсын хамгийн ойрт орнуудад байдаг холбоот улс гэхэд 17% татвар байсан. За Япон улсад 20 гаруй хувьтай байсан санагдчих байна. Гэх мэтчлэн бол улс орнуудад ингээд тавьсан татварыг Монголтой харьцуулах юм бол Монгол улс хамгийн бага. Энэ ч утгаараа яг уу ер нь бол татварын хэлбэлцэл ингээд цаашаа яг энэ хിവэрэ байх юм бол Монгол руу үйлдвэрүүд орж ирэх магадлал өндөр. Гэхдээ Дональд Трамп энэ одоо татварыг тавьсан явдал нь бол цааштай нүгээр нь байлгах биш. Гэрээ хэлцээрийн ширээний ардл суулгахын тулд ийм одоо өндөр татварыг тавьж энэ асуудлыг бол ойрын хугацаанд бол шийдвэрх нь гарцаа байхгүй. За хэрвээ ийм татвартай байх юм бол эргээгээд Америкийн эцэг улсын ард түмний карманаас энэ татварын зөрүү бол гарна.
За хувц өнөөдөр $10 футболк Америкийн хэвцүүлсэн зах зээл дээр ордог байсан бол 47% нэмснээр 15% болж ингэж нэмэгдэнэ. Энэ бол Америкийн ард түмэнд бол таалагдахгүй мэдээж хэрэг юм байна. За энэ утгаараа Дональд Трампын цэцэг захиргаа өчигдөр Вьетнам санагдчих байна. За Лаосын засгийн газартаа за мөн Израилийн одоо энэ гурван улс орны засгийн газруудтай бол гэрээ хэлцээрийг хамтран одоо энэ татварыг багасгах хин хинтээ одоо сайн зарчмыг тавьж харилцсан одоо буулт хийх юм гэрээ хэлцээрийг эхлүүлж байна. Гэх мэтчлэн одоо бүхэл улс орнтой юм ганцаарчилсан юм уулзалтуудыг хийх болов уу гэж ингэж бодож байгаа. За би эхнийхээ нэвтрүүлгийн одоо хэсэгт хэлэхдээ ер нь бол Хятадд тавьсан энэ одоо томоохон татварын асуудал бол Хятадыг юаныхаа одоо юана задгаа тавиач юм. Дэлхийн одоо чөлөөт хөрвсөн юм валют болгоод тавиач гэсэн ийм болзолтойгоор ийм томоохон татварын хэмжээ тавьсан болов гэсэн ийм талаар та бүхэндээ мэдээлэлийг дуулгасан. За Хятадууд бол юана чанга барих зорилготойгоор цаашгаа бол ийм зүйл хийхгүй бид харин өөрсдийн эдийн засгийг аврахын тулд дотоодынхоо хэрэглэгчдэд бол их хэмжээгээр улсын дэмжлэгийг үзүүлж эмэгтэйчүүд хүүхдүүдэд бас ийм мөнгөн хэлбэрээр бол урамшуулж дотоодын зах зээлээ ихсэх ийм бодлого баримтлана. Зам мэдээж хэрэг Европ холбоо Америкийн хэвцүүлсэн асуудал хурцдсан юм асуудал дээр бол Европчууд Хятадтай гэрээ хэлцээрийг нааштай хийх ийм одоо үе таалга нэгдэж байна. За энэ ч утгаараа бол Европын зах зээл рүү Хятадууд илүү одоо бараа бүтээгдэхүүнээ оруулах болов гэсэн бодолтой. За таны хэлж байгаа зүйл бол маш зөв зүйтэй. Гэхдээ энэ одоо татварын асуудал өнөөдөр ингэж хэрэгдээд энэ хэвээр тогтчихгүй болов гэсэн бодолтой. За гэхдээ бол таны хэлж байгаа санаа бас их зөв санаа биш үү гэдгийг хэлье. За тэгээд интернет зөвгөөрч юм шиг надад санагдаад байна. Гэхдээ яагаад ингэж гацчих 1 цаг 15 минутын дээр гацсан байна. Анхных нь. За тэгээд би одоо хэдэн цаг болчих юм бэ? 1 цаг 54 минут гэхлээр 30 гаруй минут би ганцаархнаа яриадсэн байна. Гав ганцаархнаа ер нь бол та бүхний надад тусалдаг хөөхөн эхний одоо хэсгийг хийгээл яваад өгдөг юм байна. За үндсэндээ бол чааш нь би энэ асуулт хариултыг бол ганцаар аваа явдаг. За тэгээд үнэхээр лайв тасарстыг мдээгүй байсандаа та бүхэндээ уулж төсье. Тэгээд ингээ үзэгчтэй. Би саяны лайвынхаа эхний хэсгийг бол бичлэгт тоног төхөөрөмжн дээр оруулсан байсан, хийж байсан. Тэгэхээр энийгээ бичлэг болгоод дахиад тавьчихъя. Та бүхэн миний одоо угандаа ихээхэн сайн мэдээллийг хүргэсэн гэж бодож байна. За иймд бол ярьсан зүйлээ дахиад автаад ярина гэдэг бол угаасаа утгагүй болохоор эхний баргалж цаг 40 минутын ийм бичлэг бол надад байгаа. Гэхдээ энийг оруулаад тавихын тулд бас нэг 2-3 цаг болох болов гэсэн бодолтой байна. Энэ 2-3 цаг болж иж энэ YouTube руу аплод хийх байх. За тэгээд туйлын харамсалтай байна. Үнэхээр харамсалтай байна. Би та бүхэндээ үнэхээр сайн мэдээлэл хүргэж байна. Яг чин сэтгэлээсээ бүх зүйлийг ингээд гоё яриадсэн чинь гав ганцаарх нь өөр өөртөө яриадсэн юм байна гэдэгтэр. Гэхдээ ямар ч сан яг бичлэг нь ингэж надад хадгалагдсан болохоор айх эмээх зүйл алга байна. Ямар ч үсэн та бүхэндээ энэ бичлэгийг буцаага тавихад маргааш та бүхэн юу ярьсан бол, юу хариулсан бол, ямар асуултанд хариулсан бол гэдгээс та бүхэн үзчихээрэй гэж ингэж бодож байна. За тэгээд 42 хүн одоо надыг лайв үзэж байна. Энэ удаагийнхаа лайвыг ингээ өндөрлөж. Би бол үнэхээр ядарсан байна. 2 цаг баргалж болж ирсэн юм байна. За тэгээд энэ саяны ярьж байгаа хэсэг ч гэсэн өмнөх лайвтгаа холиод нэмээд ингээд та бүхэндээ нэг төрс суулгаад ингээд тавьчихъя гэсэн бодолтой байна. За тэгээд үзэгч та бүхэн надыг одоо байнга дэмжигдчихэн баярлалаа. Миний сүултээ одоо хэл ээдэрсэн байна. Ярьж чадхаа болсон байна. За тэгээд бас энэ лайв маань ингээд тасарсан тул гомон муухай настартай болчлоо. За тэгээд хэрвээ та бүхэн биднийг бас тусад дэмжих юм бол хандивын данс харагдаж байгаа. Хандивын дансаар та бүхэн дэмжээрэй гэж хүссэн ерөөё. Ингээд өнөөдрийнхээ лайвыг дуусгая дөө. Өнөөдрийн лайв бол маш амжилттай боллоо. Гэхдээ ямар ч үсэн яг бичлэг хийсэн болохоор нэг бичлэг үлдсэн болохоор та бүхэндээ бичлэгийг аплод хийгээд ингээд тавьчих гэсэн ийм бодолтой байна. Баярлалаа та бүхэндээ. Ингээд өнөөдрийнхээ лайвыг дуусглаа. Баяртай үзэгчтэй.